Дуучин Астрага үед шинэ уран бүтээлүүд тавраад их завгүй яаль байна. Бид уран бүтээлийнхэн талаарх мэдээллийг уулзаж авсан. Харин тэрээр дараа дараагийн уран бүтээлүүдээр үзэгч фэнүүдтэйгээ уулзъя гэсэн энэ удаа бол шинэ клипээ та бүхэнд зориулъя. Бас бэлэг цай өдөр тохиосон намрын одоо энэ сайхан өдрүүдийн мэндийг хүргээд үзэгч та бүхэн зориулахаар манай нэвтрүүлэгт ирүүлсэн байгаа. Астра энэ клипээ 2007 онд бүтээжсэн. Тэг клипний зураг авалт дархан Эрдэнэт яг замд явсан учраас их л их сайхан уур амьсгалыг сэтгүүхэн сайхан уур амьсгалыг мэдрүүлэхээр клип гарсан байна. Тэгээд нилийн ритмтэй, химнэлтэй энэ клипийг үзээд янз бүрийн зүйлүүдийг та бүхэн бодох байх гэж бодож байна. Тэгээд Астрагийн шинэ уран бүтээлийг өнөөдөр Umbrella Music онцолж байгаа. Та бүхэн үл авч үзнэ.
Өнөөдрийн нэвтрүүлэгт үзэгч та бүхэн анзаарсан бах их олон шин шин клипүүд орж байна. Бас шин шин мэдээллүүд орж байна. Хамтлаг дуучид маань биднэр дамжуулаад өөрсдийнхөө уран бүтээлийн сонь сайхнуудыг одоо хүргэдэг шүү дээ. Бям гарагаас эхлээд бид 16-наас эхлээд Тайванаас бэлдсэн нэвтрүүлгээ хүрх болно. За Тайванд одоо ямар арга хэмжээ зохиогдсон бэ гэхээр тал нутгаас туурхтан хүртэл бред Якут, Монгол, Орс гэд одоо эдгээр орнуудын улс орнуудын ардын урлагийн төлөөлөгчд оролцсон нэгэн том хэмжээний фестивал одоо Тайванд зохион байгуулагдсан. Энэ Гилтан нь болохоор бол энэ газар болон хааны хэсгийн гилтанууд нь болохоор яг Италиас бол авчирсан хийсэн тийм Umbrella. Тайванаас бэлдсэн нэвтрүүлгээ 10-р сарын 16-наас эхлэн үзэгч та бүхэнд хүргэх болно. Бидний шүхүрт тавтай морил. Яг эндээс 103.6 радиогийн эфир шууд цэцэгдэж байгаа. Бид дотны фэмтэй хамтраад 7 хоног бүр хамгийн одоо их цагаалганд орж ирж байгаа. Хүмүүсийн сэтгэл зүрхийг хамгийн хизэмдэж байгаа топ 6 дууг тодруулдаг билээ. Энэ 7 хоногийн топ 6 дууны жагсаалтыг хэн тэргүүлсэн бол хамтдаа сонирхцгаая. Үзэгч та бүхэн топ 6 дууны жагсаалттай танилцсан уу? 6 дугаар байр хайрлаж болох уу киноны дуу. Өглөө болгон уудаг кофений амт шиг Өгүйлэгдэх болж чи хизээнэс шим Зүрхний минь гүнд орших тэр нэгэн бүсгүйг Зүгээр л хайрлах гэсэн юм Тавдугаар байр нэгэн зүгт сэтгэлд тодхон харц Мишэл гэрэлсэн чиний харц Мишэл гэрэлсэн чиний харц Миний сэтгэл Мөрөдөн дурлах чиний минь хайр Мөхөд миний сэтгэлэн суятай Дөрөвдүгээр байр гурван бүдүүн ижийгэ гондох учиргүй Ариухан хүдээдээ Арван сартэж Аргүүч Галаан түсээ Амдрил хинээг их татнаад Ачирсан Ачит чигээ Битхий гондоогоорой Жигсаалтын 3 дугаар байр D45 6 хоног Магадгүй тэр чиний хүнд тимий жаргаснаар байж болно Маргааш дахин тэр мандаж хинэг нэгийг үлнэн Өнөөдөр тэр чанд хэрэггүй болж хаяг цалт гэж хайрлуулж Маргааш ширин тэр цаг чи ойлгон гихтээ бүр хоож сүлдэн Хайр шалтал хоёр дурсан сэтгэл зүрхээ би шархлуулж Хоёр дугаар байр дуучин хулан мөрөөдлийн зүуд Харин ба би чамтай хаа Топ 6-г мотив хамтлаг тэргүүллээ. Баяр хүргэе. Мотив хамтлагийн уран бүтээл чамда. Яагаад цавал миний зүрэг чиний төлөө басан юм бэ? Ямар ч үнгүй болсон хайр минь одоо урд хүмүүжсэн. Umbrella Дотн FM 103.6 радиотойгоо хамтран топ 6 дууг тодрууллаа. Та боломж 19-18 дугаар руу залгаж, эдгээр 6 дуг радиогоор шууд сонсох боломжтой. Боломжийг бүү алд. Ерөнхийд
дээ бол таньч бүхэнд аюухтэй одоо стралтай системтэй харагдтгай л да. Тэгээд энэ иймэрхүү тал үйл ажиллагаа зохион байгуулж байгаа бид одоо тэг өчүүхэн юмнаас эхлэх хэрэгтэй. Бүхэн дээр харагдчихж байгаа тийм. Маш сайхан болж байна. Маш сайхан зохион байгуулсан. Одоо 50-ны засгийн газраас энэ манай энэ олон улсын наадмыг дэмжиж байгаа юм шүү дээ. Тэгээд Агнева Кеше тоже гарнитур полностью 4 предметов. We describe this to my friend. За үзэгчтэй тэгэхээр Umbrella танд 50 нас бид нэвтрүүлгийг өргөж байгаа. 50-нд олон улсын хэмжээний нэгэн тавцал зохион байгуулагдчихаа. Что вы делали? Umbrella 50 нас бэлдсэн нэвтрүүлгээ 10 дугаар сарын 16-наас эхлэн үзэгч та бүхэнд хүргэх болно. Бидний шүхэрт тавтай морил. За үзэгчдээ бид танд энхүү мьюзик нэвтрүүлэх шин дугаарыг хүргэлээ. Өнөөдрийн шин дугаарт орсон шин шин клипүүдийг, шин шин мэдээлүүдийг хэрэг тахнаас нь үзэж амжаагүй бол бүс санаа заваарай. youtube.com сайт руу ороод Umbrella Channel 2000 гараг гэж бичих юм бол манай нэвтрүүлгийн бүх дугаарууд танд хүрэх боломжтой. Та Монголынхаа уран бүтээлчдийн шин клипийг дэлхийн хаанч байсан интернетээр ороод үзэх боломжтой. Бид танд энэ боломжийг олгож байна. Ингээд та бүхэн сайхан амраарай, маргааш их өчтөгчтэй өгтөрэй. Танд амжилт төсөй. Намрын уйлрал хэдийгээр өглөө гэрээсээ харахад сэрүүхэн уйлрал байдаг боловч намрын уйлрал бол хамгийн загварлаг, хамгийн дурсамжтай, хамгийн их өнгөлөг сайхан уйлрал шүү дээ. Сайн сайхны хүсье. Umbrella.